За цогтгэрэл Цогтбаатар нарын өргөн мэдүүлсэн энэ хуулийн тогтоолын төсөл бол үнэхээр өнөөдрийн 30 жилийн төрийн өмчийн компаниудын гажуудлыг засах ийм ач холбогдолтой ийм тогтоолын төсөл байсан. Их удчихж орж ирлээ. Олон нөхцөл байдал байсан байх. Тэгвэл энэ Монголын төр зах зээлийн систем шилжснээс хойш одоо 30 гаруй жилийн хугацаанд төрийн өмчд тулгуурлсан, орон нутгийн өмчд тулгуурлсан олон одоо ийм төрийн өмчийг эдэж уух боломжоор хангасан ийм компаниуд гарч ирсэн. Энэ бол зөвхөн энд байгаа асуудал биш. Төр барьжсэн бүх намууд байсан асуудал. Ялсан намын үе өнгөрөөсөн улс төрчдийн амралтын газар болдог. Ялсан намын цүнх баригчид залуучуудын дамжаа болдог. Улс төрчид нөлөө бүхий компаниудын мөнгө угаадаг схем. Хулгай лөөвөр хийдэг хөрөнгөний бирж болсон шүү. Өнөөдөр энэнийг хатуу хэлэх ёстой. Энэ дэр бид зарчим өөрчлөлт хийх ёстой. Зах зээлийн эдийн засаг шилжсэл юм бол тэр зарчмаар явах ёстой. Тэр зарчмаар явах ёстой. Үнэхээр төрийн өмчит компани тэр ард түмний нэг ялангуяа энэ байгалийн баялагтай холбоотой. Тэр үндсэн хуулийн 6-гийн 2-т байх үндэсний баялагтай холбоотой. Ийм одоо төрийн өмчит компаниуд өнөөдөр монголчуудыг, Монголын төрийг ямар байдалд оруулчихэд байна? Бид өнөөдөр нийгмээр улс орон даяараа энийг бид шүүмжилж, гасаж, зөвүүцж, эсргүүцэж байна энэ ард түмэн, энэ зөв. Гэтэл энэ бид дүгнэлт хийж цаашид ийм асуудал гарахгүй төлөө, цаашид ийм төрийн өмчийг иддэг, уудаг, ашигладаг улс төрчдийн түүний хаммаар л үхий компаниудын баяждаг ийм схем байж болохгүй. Энийг одоо маш зоригтой зүйл хийж манай их хурлын хэдэн гишүүдийн тогтоолын төслийг оруулж ирсэн. Надад энд асуух асуулт байхгүй. Би дэмжиж байгаа учраас яагаад дэмжих гэж байгаа гэдгийг бас энийг хэлж байгаамаа. Энэ тогтоолын төслийг бид гол сүртэй судалгаан дээр тулгуурлсан энэ асуудлыг шийдэх ёстой. Төрийн өмч байвал яах юм? Байхгүй л яах юм? Тэр хөрөнгөний биржээр олон нийтийн мэдлэлт байдаг, олон нийтийн хяналтд байдаг. Тэр төрийн өмчийн компаний засаглалыг бид энд сайжруулах энэ анхны гарц гэж үзэж байгаа. Энэ олон бэрхшээлтэй, олон эсэргүүцэлтэй тулгарч яж орж ирсэн. Энэ дээр үнэлж бид энэ төрийн ба орон нутгийн өмчийн тухай хууль, бусад хуульд ч гэсэн энийг бид өнөөдөр энэ зах зээлийн зарчим, чөлөөт эдийн засгийн бодлого, компаний засаглалын зарчмыг бид барьж бодлогоо тодорхойлж ийж өнөөдөр Монгол улс эдийн засаг нь эрүүл байх, төр нь одоо альва асуудалд орооцдгүй байх, ард иргэд нь баян байх, хүн бүхэн энэ байгалийн баялагаас хүртэх энэ чөлөөт